Аа, тавтай морилно. Юу сонирхож байна? Сайн байна уу? Өмсөд үзээрэй эгчээ. Хүй. Өмсөд. Сайн байна уу? Та юу сонирхож байна? Сонирхоод үзээрэй. Энд чи Залуучуудын бас- яасан аятайхан өнгөтэй юм бэ те? Тийм, саарл өнгөтэй стрейчтэй материалтай ийм гоё өмд байгаа. Тийм, бас ийм. За би өөрөө мэднэ. Би бас хараад ямар өнгөтэйг нь мэдээд байна. Энэ надад таарахаар арзимаар байна уу? Танд уу? Танд энэ бараг болчих энэ саяны үздэг энэ тийм ер нь таны арзимаар ер нь бол таарч та надад өмсөх юм уу? Чи ямар эвгүй юм бэ? Чи миний арзимаарыг эхлээд сонсооч. Чи хайшин төсөөлөд байгаа юм уу? Энийг надад таарах нь чи яаж мэдээд байгаа юм? Ямар эвгүй юм бэ? Хараад би. Эвгүй юм бэ яасан? Үгүй чи тэг миний арзимаарыг эхлээд сонс л доо. Чи эхлээд хүнийг сонс. Энэ нөгөө ийм бас бичээ энэ ийм силкэн материалтай ийм бомбер бас шинээр манайд ирсэн баг. Энэ чинь Швейцарын брэнд шүү дээ. Энэ бас охидуудын бас нэлээд Чи яах чам? Чи надаа ийм юм өмсгөөд яах чам? Чи харах гээд байгаа юм уу намайг? Үгүй ээ. Чи ямар эвгүй юм бэ? Чи наадаа тийшээ авч тавиад цаашаа хар. За. Халээ хүрээд ирэхдээ би энэ чинь юм асуух гээд байна шүү дээ. Чи ажлаа хий дээ. Алийг яаж байгаа? Чи наашаа харж байгаад ажиллаа чи. Энэ цүнхий чан алийг сонирхъё доо. Доторх нь хэр багтаамжтай юм? Энэ нэлээд багтаамжтай гэж энэ та энэ задлаад тий доторх нь бол нэлээд том зайтай юм цүнх байгаа. Охидууд бас сонирхдаг юм тренд болж байгаа. Танд бас ингээд яах юм бол бас зохих байх гэж байна. Тий энэ гоё. Чи ямар мэдрэмжгүй юм бэ? Би одоо ийм гутал өмсчөө тэгээ наадах чинь бариа явж явах уу? Би наадах чинь дүүдээ авах гээд байна. Чи ямар мэдрэмж чи ийм мэдрэмжгүй ийм сонин байж яаж ажилд орсон юм чи? Сонин амьтан бэ? Оо. 39 900. Оо за. Харуултын дураа. Оо за. Нөөтийн баримт авахгүй юм уу? 40 40 100 төгрөг 100 төгрөг илүү гарч юм. За. За миний охин энүүгээр хувцаснуудаа сайхан чөлөөтэй сонгоод аавны явуулцаарай. За. Байна уу? Аа. Нийстэ хөөрхөн юм аа. Аав, энийг авлаа шүү. Аав, энийг авчих уу? Энийг Yes. Аав, энэ бүр өстө гоё юм гэнэ. Энийг би авчих уу? Аав. Баярлалаа. Аавд явахаар өстө гоё юм юм. Аава, би одоо энийг л авчий. Аав, энийг одоо энийг энийг За тэгээ. Чи над руу нэг хэдий тэрээ за. Сайн байна уу? За, юу сонирхож байна? Өмсөөд үзээрэй. Хөөе. Энэ ямар хөөрхөн юм бэ? Энэ хэдий? Наа чинь 148 900 гэж байгаа. Тийм үү. Наа чи яг чамд айвуу зөвхөн. Харин тийм ээ. Энэ яг миний стайл байна. Тий. Жоох ярьчих болохгүй юу? Ярьж болдгоо шүү дээ. Нөгөө цаанаасаа нөгөө үнэн юм байдаг байхгүй. Би нөгөө худалдагч би зүгээр л худалдагч шүү дээ. Чи бод л доо. Одоо бас чи амьдрал хэцүү корона гарцсан. За. Тэгэл бас хичээл сургууль орохгүй. За чи 140 л авахгүй юу дөө. Үлдсэн 900 би цалин малин дээрээс л өгдөг юм яа. 140. Гэхдээ наа за юу байна? Надаа 70 л яг уу 70 40 яг бэлнээр байгаа. Энэ хараа 40. Аа 40 бэлнээр өгөөд үлдсэнийг картаар хийх юм уу те? Үлдсэн 30 шилжиж. Оо тийм байх. Би авчил та. Тийм байхгүй шүү дээ. Хичээл та. Яаж болж идэв? Хэцүү вэ штэ. Хүний амьдрал штэ бас чи ойлгох хэрэгтэй. Тэгэж болохгүй шүү дээ. Наа чи үлдснээс миний цалингаас хасна шүү дээ. Чи ямар сүртэй юм бэ? Тэгэл буулгаад очиж штэ. Болж хичээлгээд шүү дээ. Үгүй ярьчаач штэ. Үгүй тийм Ярьдаггүй дэлгүүр гэж юу исэн бэ ярил та үгүй. Хөөрхөн юм аа. Сонголтоо хийсэн үү? Эднүүсийг авах юм уу? Аа, би тэг дахиад нэг жоохон энэ өөр дэлгүүрүүд дээр дээгүүр доогуур явчаад ирт юм уу? Баярлалаа миний дөө. За. Сайн байна уу? Юу сонирхож байна өмсөөд үзээрэй. Аа, тий, ер нь үзэж чинь. За. Гадаа жоохон хүйтэн болчихсон юм Аа. аа. Гадаа. Аа, тийм ээ өнөөдөр хүйтэн болчихсон тийм ээ. Тий. Дулаахан хувцас хайгаад гэснээс чи гараад энд ажиллах юм уу тий? Хэдээс тарах юм? Би одоо ингээд маргааш ажиллагаа тарна жоохон байж. Тарчаад явах юм. Тарчаад гэрлэг барина. Хүш. Юу яг уу? За утсаа өгчих юм уу? Биш ээ, биш ээ. Утсаар чи нэг ярьчих. Аа за. За, бараг нэгж байна уу? Байхгүй хаа. Ямар хөөрхөн бараанууд юм тий. Тий. Энэ чи сонгодгоо. Би сонгож өгнө шүү дээ. Үгүй чи сонгож авчирт юм уу? Тийм. Үгүй цаанаас өөрөө ирдэг. Хүй. Уучлаарай, энд нэг юм асуух гэсэн. За. Манай найз охины төрсөн өдөр болох гээд байгаа байхгүй юу? Тэгээд би энэ айгуу таалагдлаа л та надаа. Тий, наа чинь бол бэлгэнд айгуу тохиромжтой. Эрэгтэй хүн юм. Аа. Манай зохион ер нь яг нэг өөр шиг чинь биетэй байхгүй юу? Тийм, ер нь л манай найз охинтой өндрөөрөө ч гэсэндээ тэг айгуу адилхан юм штэ. Байж та. Та энийг өмсөж гараад ирнэ шүү дээ. Энэ тэгэл танд аятайхан харагдаж байгаа юм бол ерөөсөө би шууд авна. Яг манай найз охин шиг байгаа байхгүй юу? Ерөөсөө галбиран ч гэсэндээ. Хувцас сольдог өрөө чинь хаана билээ? Өө тэнд юм шүү дээ. Өмсөж гараад ирнэ шүү дээ. A few moments later. За. Хөөе хөөрхөн юм аа. Би чи та хойшоо нэг ингээ эргэлдээд гэхдээ. Арай богинохон юм уу? Гэхдээ хөөрхөн юм аа. За авъя. Авчи наад чи авчи. Ёстой хөөрхөн байна. Аймар гоё зогч штэ бүр. Ёстой хөөрхөн юм аа наад чи. Аа, сайн байна уу? Сайн байна. Сонирхож байна уу те? Аа, хэнд сонирхож байна? Өөртөө? Өөртөө? Тэгээ өөртөө. Аа, наа чи хичээ танд таарахгүй хаа. Өөр арзмаар үзэх үү? Би турхаараа өмсчихнэ. Энэ ямар вэ? Гоё яагаад? Танай хувцаснууд чинь гэхдээ материал нь ч гэсэн ёстой гоё юм. Бүгдээрээ таалагдаад байна. За та тий. Ёстой их таалагдлаа. Ёстой их баярлалаа. Ёстой хөөрхөн юм байна. Сайн байна уу? Би энэ джинс өмд сонирхож байгаа байхгүй юу? Өмсөд өмсөд шүү. Хөдөө арзмаар өмсдөг. Байж байгаарай нөгөө авахын тулд та аюу ингээд судлах тий хэрэгтэй л дээ. За энэ одоо хэд удаа цайруулж иж ийм мөнгө орсон болон. Аягүй гоё өнгөтэй юм аа. Тийм, тэрээс мэдэхгүй ямар ч юм Швейцар өмд байхгүй юу? Ерөөсөө будаггүй. Аа, тийм үү. Джинсээс будаг гараад ялгараад ялгардаггүй. Энэ товчныхын материал нь юу, ямар материал юм болоо? Товчных нь материал одоо энэ юу л юм л дээ? Хөнгөн цагаан юм. Тийм. Бүгд хөнгөн цагаанаар хийгдсэн юм уу тий? Тийм, ер нь бол ингээд нүднэр чинь ингээд ультра унждаг шүү дээ. Аа, тийм үү. Энэ одоо яг ямар одоо оёдлын машин гэх юм уу? Юугаар оёсон болоо? Тэр оёдлын машин бас хаана хийгдсэн юм бол? Оёдлын машин за ямар оёд энэ давхар оёдолтой юм шиг байна. Тэр хаана хийгдсэн би сайн мэдэхгүй байна. Оёдлын машин. Юу, манай найз залуу нөгөө мотоцикл унадаг байхгүй юу? Би хойно сунтлаад явхад бас аз гараад ах уу, яах уу? Тийм тохиромжтой юу? Тийм, сунадаг байхгүй юу? Сунаад ингээд суугаа явхад бол тэгэхгүй. Тийм нөгөө оёсон хүнийх нь эхнэр нь бас ямархуу хүн байд юм болоо? Мэдэхгүй юу тий? Энэ дээр байхгүй л дээ, энэ дээр байхгүй. Энэ хавьцал байгаа үстэй тий. За. Илүү ихийг үзэхийг хүсвэл TV Top-ийн YouTube channel-ыг subscribe дараарай. Танд баярлалаа.